шахуул байгуулгын удирдлагуудыг өнөөдөр томилгож байгаа, удирдлагтаа болгож байгаа бол их чухал байна гэж ингэж бодож байгаа. Тийм учраас энэ нэр дэвшиж байгаа хоёр хүмүүс бол хоёулаа одоо хуулийн дагуу шаардлага болцлыг хангасан хүмүүс байна гэж ингэж ойлгож байна. Тэгэхээр зэрэг хоёр нэр дэвшиж байгаа хоёр хүнээс би асуух нэг зүйл байна л да. Ер нь бол энэ авилгалтай тэмцэх асуудал бол нилийн одоо амаргүй юм асуудал гэдэг нь ойлгомжтой. За нөгөө талаар одоо манай нийгэм Монгол улс орны амьдрал өнөөдөр бодтойгоор ямар байна уу гэдэг бол хүн болгонд ойлгомжтой байна. Өнөөдөр бол нийгмийн одоо энэ баялагын хуваарлт гэдэг юм уу, энэ одоо нийтийн өмчийн энэ байгалийн баялагын тэгшрэл хуваарлалт. За түүнтэй холбоотойгоор өнөөдөр одоо улс орны эдийн засаг өсч гин гэж яриад байгаа боловч яг бодтойгоор иргэнд айлд одоо бүгдээр нь орж ирээд айлын амьдралд хүний амьдрал наалдсан юм байна. Өнөөдөр бий болсон энэ хөрөнгө мөнгө бол цөөхөн хэдэн хүмүүсийн одоо гарт төвлөрч байгаа. Ард түмний амьдрал бол улам хүнд эцүү. Ядуурл гэдэг юм бол одоо бодтой болсон. Баян хоосны ялгаа дэндүү одоо хол болсон. Ийм одоо байдал байна. За түүнтэй уялдуулаад энэ авилгал хэл ахуулын асуудал энэ бол одоо нийгэмд огшсон ийм одоо газар авсан ийм ажил болоод байна. Ялангуяа одоо энэ төрийн ажил алба хийж байгаа энэ дунд шатны хүмүүс дээшин заачаад улс төрийн албан тушаал, улс төрийн алба хашиж байгаа улсууд руугаа заачаад, хурлын гишүүд рүү юм уу, эсвэл одоо сайд орлог сайд руугаа заачаад, а өөрснөө бол яг бодит амьдрал дээр бол үнэхээр одоо төрд насаараа ажилласан алба хийсэн хүмүүс гэдэг бол амьдрал бол одоо дэндүү одоо хөрөнгөцсөн бэлдсэн ийм одоо байдалтай. Энэ бол хинч харсан тодорхой байгаа. Тэгээд тийм учраас бол энэ одоо хууль усаар баяждаг, хөрөнгөцдөг хэл ахвал авилгалын ийм сүлжээ бий болсон гэдэг нь бол тодорхой байгаа. Тийм учраас энэтэй одоо шийдвэртэй тэмцэх талаар ямар одоо бодлого жигэл байх вэ? Нөгөө талд нэг хамгийн хүнд асуудал бол танай байгуулгын одоо ажил алба хааж байгаа улсууд. Байцаагчаас эхлээд ажилтнаас эхлээд одоо дараа удирдлагаа хүртэл энэ ёс зүй яг хуулийн хүрээнд шударгаар одоо ажиллах чадвар, тэр үйл ажиллагаагаа явуулахдаа одоо хэнийг нэг хилмигдүүлэхгүй байх, энэ талаар одоо ямар баримтлж байгаа, ямар одоо баримтлал барьж ажиллана гэсэн ийм одоо бодлого зарчим байна. Энэ талаар энэ хоёр зүйл дээр та ер нь хэлж өгөөч гэж. За би сүүлд нь бол энэ хууль зүйн байгуулгаар оролцохгүй байна. Одоо их хурлаас энэ нэг томилогддог хэд хэдэн байгууллагууд нодин жигсэн энэ хууль зүйн байгуулгаар орон дээр нөгөө хүний эрхийн концепцлөө зөндөө олон асуудал байсан. За өнөөдөр одоо энэ авилгалтай тэмцэх гадрын дараа нэг томилогдоод нэг удирдлагатай болох юм шиг байна. Одоо цэцгийн асуудал байдаг. Нөгөө цэц бол цэцээс шүхтэнгэрээс өөр юм байхгүй гэж ярьдаг. Гэтэл цэцгийн одоо энэ гишүүдийн тоо чинь дутуу байна гэж ойлгож байгаа. Дарга нь томилогдоогүй байна гэж ойлгож байгаа. Энэ одоо юунаас гацаад. Энэ мэтчлэн юмнуудаа бол одоо шуурхай томилоод ажиллаа шуурхайлмаар авах юм аа. Энэ бүхнээс чинь болоод нэг үл ойлголтох байдал. Тэгээд одоо цаашаа улбаалаад энэ төрийн нэр хүндтэй чинь улсын хурлын нэр хүндтэй чинь албатай асуудлууд гараад байгаа. Энэ дээр нэг хариулт өгөөч. За, нэр дэвшигч. Гам болт. Эрхэн гишүүн асуултанд хариулъя. Энэ төрийн үйлчлэгийг иргэдэд хүргэх төрийн захиргааны олон байгууллагууд шат шатанда иргэдэд чирэгдэл учруулж байгаа асуудал бол ойлгомжтой. Эннээс болоод энэ байгуулгын нэр хүнд төрд идэх иргэдийн одоо хандлага бол одоо бас буурж байгаа. Их асуудал байна. Тэгээ би одоо хуульд бол хууль болон тэр авилгалтаа тэмцэх үндэсний хөтөлбөрт бол аваад хэрэгжүүлчихээр жижигэн гэлгээргүй асуудлууд зөндөө байгаа юм гэх. Тэгээ энэ бүгдийг одоо ашиглана. Тэгээд одоо таны хэлжээр одоо шийдвэртэй шударга хуулийнхаа хүрээнд ажилланаа. Тодорхой ямар нэг үр дүн гарах хуцаар одоо ажиллах ёстой гэж би одоо ойлгож байна. Албаагчдын ёс зүйн асуудал бол бүлээн зөвшөөрч янз янзын асуудал яригдж байна. Тусмаа одоо дөрөвжин гүшүүд хэлсэн шинэ тутан байгуулах учраас ажлын мэдлэг чадвар суртороо хариуцлагагүй, сахилгагүй зөндөө асууд ирсэн байна. Тэгээ бид нар дотроос энэ ажлыг маш хугацаанд одоо хүмсүүдээ
байлгаж, сонгож, шахаж, шаардаж, ажиллана гэж бодож байна.